Эрхэм үзэгчдээ та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Танил хүний нэвтрүүлгийн багийнхан эрүүл мэндийн яамны гадаа зогсож байна. Тэгэхээр энэ удаагийнхаа төчнийг бид эрүүл мэндийн сайд цог цэцгийг урьж оролцуулахаар төлөвлөөд ийхүү ажлынх нь гадаа ирсэн байна. Тэгэхээр одоо 8 цаг 15 минут болж байна. Тэгэхээр ажил эхлэж байгаа учраас сайд ажил дээр өглөө 8 цаг 30 минутанд ирдэг гэсэн мэдээллийг тусгах нөгсөн. Тэгэхээр эрэгт нь одоо танил хүний нэвтрүүлэгт орооч гэдэг саналыг хамтдаа тавиад үзье. За өглөөний мэнд та ер нь ажил дээр яг цагтаа ирж шүү. 8:30 гэл. Өглөө болго 8:30-аас эхэлж байгаа ажил нь. За та бүхэнд бас өглөөний мэнд хэрэгээ 8:30-д ажил эхэлдэг юм да манайх. Ер нь та хэр цаг барьдаг вэ? Цаг барихыг л хичээдэг дээ. Тэгэхээр заримдаа ч одоо яах аргагүй янз бүрийн арга хэмжээ давхцчаад л. Олон улсын хүн дээр чинь тэгээд хаяад гарч болохгүй бас тийм үе сайд болсноос хойш гарчих шүү. Тийм тэгээд яалтчгүй бас нэг 3-4 минут тоцчих гал хэ. Ойрд ажил ихтэй байна уу та? За ер нь бол ажил хүлээж аваад голдуул бараг л нэг 18-9 цаг л ажиллах гэдэг шүү дээ. Тэгээ хөдөө орон нутгаар явлаа. Засгийн газрын 100 хоногийн хүрээнд эрүүл мэндийн салбарын үйл ажиллагаатай танилцаад тэр чиглэл дээрээ бодлого боловсруулах төвшөнд хахан шатны төвшөнд дунд шатанда одоо дээд шатанда ямархуу өнөөдөр нөхцөл байдал ямар байна гэдгийг өөрийн биеэр очиж үзэх гэж бас олон газруудаар явж орж гарч үйл ажиллагаантай танилцж байна. Бас таныг харахад бол нөгөө ажилдаа танилцна гэдэг зовлон байхгүй юм да. Тий. Тэгтээ бас нарийн ширийн юмнуудыг бас яг очиж үзэхгүй бол яг нөхцөл байдал газар дээр ямар хөө явагдаад байна гэдгийг бас юу мэдэхгүй байна л да. Тийм учраас бүгдийг нь очиж одоо жишээлбэл сумын эмнэлэг дээр ихэд би хэдийгээр эрүүл мэндийн салбар дотор байгаа ч гэсэн сумын эмнэлэг дээр чухам ямар хөө үйл ажиллагаа явуулж ямар хөө байна гэдэг нөхцөл байдлыг бол одоо яг нүдэрээ харах шаардлагатай л байна. Хоёр шатлалд. Тэгээд төсөөлж ирснээс маань бас өөр байгаа. Тийм учраас бид нар одоо ямар чиглэлдээ яаж ажиллаа хийх вэ гэдэг. Энэ гараагаа бид нар зөв сонгох хэрэгтэй. Таны хувьд бол бас их хамгийн хүнд салбар шүү дээ эрүүл мэндийн салбар. Сайн нэр бол ховордоо тийм үү? Тий. Тэгээ ер нь бол яагаад нэр нь муудсан юм бэ гэдэг асуудал байгаад байгаа юм бол. Хизэнээсээ Монголын ард түмэн эмнэлгээ шүтэж, эрүүл мэндээ шүтэж, дэмж ажиллажтай хүндэлж ирсэн шүү дээ. Тэгэхээр одоо энэ хүндлэлийн тасарчаад байгаад нь л бас харамсаад байгаа юм л да. Тусламж үйлчилгээ бол одоо хүрхээрээ хурж одоо олон улсын түвшинд хүрээд байна. Зарим нэг чиглэлүүдээрээ бид нар бол дэлхийн түвшинтэй яг нэг хөл зэрэгцэж явж байна. Яагаад өнөөдөр ингэж ард түмэн маань иймэрхүү байдалд үсэж байгаа юм бэ гэхээр зэрэг нөхцөл байдал нь юу вэ гэдгийг л гол нь үзэх шаардлагатай байна. Хамгийн ихэнд бас өглөө эренгүүтээ жижиг сажиг ажлууд байдаг юм аа. Тэрийг хийгээд гараас гаргацсан дээр байдгийг. Тухайлбал одоо манай эрүүл мэндийн салбарын өнөөдрийн одоо тулгамдж байгаа асуудал яаралтай тусламж. Төрийн тусламжийг өнөөдөр хамгийн ойрхон цэгээс хүндээ цаг хугацаа хоцсон үйлчлэгийг л үзүүлэх юм бол тусламж үйлчлэгээний чанар дээрээс нь хүний амийн насыг авах эрсдэл өндөр байх ёстой. Тийм учраас бид нар энэ төрийн тусламжийнхаа үйлчлэгийг өргөжүүлэх чиглэлээр нэлээд ажлуудыг хийгээд нөхцөл байдлын үнэлгээ хийгээд Чингэлтэй Сүхбаатар дүүрэг дээр өнөөдөр төрийн тусламжийн цэг нээх гэж. Маш чухал ажил байна. Тий. Тэгэхээр зэрэг тэнд бол одоо бид нар төрийн тусламж дунджаар нэг 20 минутанд очиж ийн гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр бид нар 20 минут биш одоо нэг 10 минут 10-аас 5 минутанд төрийн тусламж очдог. Ийм л үйлчлэгийг үзүүлэх гэж бид нар зорж байгаа. Тэгээ өнөөдөр нийслэлийн эрүүл мэндийн газартай хамтарч, нийслэлийн засаг даргын тамган газартай хамтарч энэ хотын төрийн тусламжийн үйл ажиллагааг өргөтгсөнтэй холбоотой төрийн тусламжийн машиныг талбай дээр гардуулж өгөх байгаа. Дараагийн нэг асуудал нь өнөөдрийн хувьд бол ирээдүйн эмч совилогч гэсэн эрүүл мэндийн сайдын дэргэдгийх тэтгэлэгт хөтөлбөр
анагаахын шинжлэх ухааны оюутнуудад сурж байгаа оюутнуудад өгөхөр болж байгаа. Энэ бол маш чухал. Үнэхээр одоо тэр мэрэгжилтэй сонирхолтой, тодорхой мэдлэгтэй, ёс зүйтэй, тэр ачааллыг дааж чаддаг чадвартай тийм хүүхдүүд өнөөдөр анагаахын сургууль сурдаг. Тэгэхээр тэр хүүхдүүдэд дэмжиж нөгөө тээгүр ганц сургалтын төлөөр гэхгүй энэ нь одоо олон улсын байгууллагуудын хооронд өнөөдөр бид нар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай бас уулзна. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэх юм бол яг энэ оюутнуудыг семестр нь гадагшин сургалтанд явуулж өгье гэж байгаа байхгүй одоо миний энэ тэтгэлэг хөтөлбөрт хамрагдсан оюутнуудыг. Тэгээ энэ маань өөрөө журамтай. Энэ журмаа одоо өнөөдөр танилцуулаад ерөнхийдөө гар хэсэг суруулаад дараахтлаад гаргах гэж бодож байгаа. Тэгээд энэ нь бол цаад утгаараа нийгмийн эрүүл мэнд энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа ажиллагчтай энэ цалин багтай энэ хүнд ажлыг хийж байгаа хүмүүстэй тодорхой хэмжээгээр дэмжлэг болох. Хоёрдугаарт нь энэний 20% хөгжлийн бэрхшээлтэй амжиргааны түвшин доогуур айлын хүүхдүүдэд төгөр болж байгаа. Яг энэ эрүүл мэндийн анагаахын сургууль нийтдээ нэг 4 том хувийн сургууль нэг улсын том сургууль дээр энэ хөтөлбөрөөр хэрэгжүүлье гэсэн юм бодолтой байна. Жилдээ нэг 50 хүүхэд тэгээд цаашлаад одоо энэ санхүүжилт маань их ороод ирэх юм бол энийг хэдэн ч хүүхэд болгож болохоор ийм тэтгэлэг хөтөлбөрийг бол хэрэгжүүлье гэж байгаа. Өнөөдөр бас нэг тодорхой ажил бол энэ элчин сайдын яамдуудтай элчин сайдуудтай хамтарч одоо ялангуяа дипломын дараах сургалтын хөтөлбөр. За тэгээд энэ аслагдсан орон нутгийн эмнэлгийн тусламж үйлчилгээний асуудал. Аслагдсан орон нутгийн байр одоо эмнэлгийн байшингийн асуудал. За мөн аслагдсан орон нутагт ажиллаж байгаа хүмүүсийн энэ хүний нөөцийн асуудал. Техник, технологийн шинжлэх асуудал дээр бас хамтарч ярилцъя гэдээ урилга явуулсан. Энэ бүгд маань өнөөдөр бас бидний урилгыг хүлээж аваад тэгээ бас бүр Австрийн элчин сайд дэмжиж санхүүжилтийг гаргаад ингээд бас уулзалтыг хийх байгаа. Тэгээд бид нар чинь нэг цагаас хэвлэлийн бахархалтай байх те 100 хоногийнхоо ерөнхий сайдтай байсан те. Сайдтай хамт 100 хоногийнхоо өрийн засгийн газрын гишүүд юу хийснэ хэвлэлийн бахархалаар илэрхийлэх юм. Тэндээ танилцуулга явна. Гэх мэтлэнгийн ажлууд бол явагдана. Зөвхөн завсарт нь бол жижиг сажиг олон ажлууд гарч ирдэг. Нэг галан бичгийн гаргалтын дээр гар хэсэг зураг танилцах гэх мэтчлэнгийн тэгээд олон ажлууд байдаг. Ер нь тэгээ миний ажлууд шөнө нэг 12 цаг. Зарим хамгийн эрт нь л одоо 12 цаг. Тэгэл ер нь 1-2 цаг гэж дуусч байгаа. Тэгэхээр одоо ингээд сайдын ажлыг аваад өнөөдөр яг 99 хоног дээр өнөөдөр ажиллаж байна. Яг 29-нд би ажлаа авсан. Тэгээд тушаал гарч ингэж ажиллаж эхэлсэн байгаа. Ер нь Монголынхаа ард түмний төлөө их зүйлийг эрүүл мэндийн салбартаа их зүйлийг хийж их шинжилтийг хийнэ л гэж ингэж бодож байгаа. За орж ирснийх таны өрөөтэй үзэгчтэй танилцуулаад төхөө. Танай өрөө бол бас нэлээд том сайхан өрөө байна саруулахаар тийм ээ. За энэ өрөөнд бол олон сайхан эрүүл мэндийн сайд нар маань сууж исэн. Тухайн үедээ л одоо намынхаа салбарынхаа лидерүүд нь байсан. Бас энэ өрөөг бас бэлгшээж байгаа л да. Нэг тогссонд би жоохон зүгээр л дуртай юм. Тэгээд ингээд энэ бол гар хатгамал ингээд тогсон хатгамал би энийг бас судалдаж авч ирсэн. Тэгээд намайг бас тогсон дуртай гэж мэдсэн юм шиг байгаа. Манай Харьяагийн дарга нар сая энэ гоё сувенирийг бас бид надад сайдалсан гэж дурсгал болгосон. За энэ та ер нь чухам яагаад энэ төрийн албыг эрүүл мэндийн салбарыг сонгох болсон юм бэ? Миний аав өөрөө эмзэгч юм байхгүй. Аптект ажилласан, суманд ажиллаж исэн, аймгийн төвд ажиллаж исэн. Аптекийн аюуш гээд архангад бол нэртэй. Тэгээ хүмүүс нөө аптекийн аяагийн охин гэхээр л алга ташдаг. Сая архангад очиод уулзалт хийсэн. Тэгсэн чинь тэр нөгөө эмчнэр нь одоо зарим тэтгэвртэй гараад хажуу талд нь хувийн эмнэлэг энэ төр байгуулсан байна л да. Зарим нь хамт ажиллаж байгаа эмчнэр нь манай аяагийн охин одоо ингээд манай эрүүл мэндийн салбарын сайд болчих гэж бүгдээрээ уйлдсан, зарим нь бүр баярлцсан. Тэгээ хадаг сүгэ барьж исэн. Тэр нь бол бас үнэхээр одоо ааваараа бахархаж тэнд
миний аав тэнд нэр хүндтэй байсан учраас би бас одоо эргээд энд тэр салбартаа ингээд сайд болоод ирэхэд нь илүү их хүндэтгэл үзүүлж байна л гэж надад харагдсан. Тий, аавтаа минь хамт ажиллаж исэн эмч нар бүгдээрээ нүдэндээ доглон нулимстай. Бид нар одоо маш хурдан цаг хугацаа өнгөрөх юм да. Чи нэг жоохон шар охин аавыгаа дагаад гүйж ирдэг байсан чи одоо ингээд төрийн том сайд болчих юм да гэж талархал илэрхийлж исэн. Тэр нь бол үнэхээр надад бол сайхан бахархалтай санагдчихсэн. Тэгээ энэ зураг сая миний төрсөн өдөр 10 сарын 17-нд болсон. Тий. Манай гэр бүлийнхэн би 4 хүүхэд 7 ачтай. Тий. Тэгээ гэр бүлийнхэн маань надад энэ зургийг бэлэглээд тэгээд happy birthday mom гэвчихсэн байна. Тэгээд нэг үсэг болцсон бүгдээрөө. Тэр хамгийн дээдлийнх нь миний том ач. Тий. Тэгээд наадлынх нь манай хамгийн бага. Тэгээд тэр дундлынх нь том ач маань. Тэгээд зээ. Бас зээ. Тэр ач охин хамгийн сүүлчийнх нь одоо 1 сартай байгаа ийм зураг надад бэлгэлсэн. Хөөрхөн байгаа үз? Хөөрхөн бай. Тий. Тэгээ яг өсгөнд нь таарч тий. Тий, өсгнүүдэд нь тааруулаад ингэ хийчихсэн. Хүүхдүүд л ийм хийгээд байгаа. Одоо тэгээ хүүхдүүд л янз бүрийн сэтгэл хийдэг болчих. Тэрнээсээ л ажил аваад хүүхдүүдтэй хэр цаг гаргаж байна та? Хүүхдүүд одоо том болчихсон. Тэгээ зав цаг гэхээсээ тэд нар надад зав цагаа гаргаж ээжтэй халамжтай байдаг болсон. Аш зээнэрээ бол одоо сүүлийн энэ 2-3 сар чи ер нь нэг л удаа уулзсан баг. Тэгээд намайг одоо танихгүй болж байгаа хөө. Муу юм. Анх сайд болоод та чухам юу бодож исэн бэ? Яг тэрүүхэн одоо үед ерхий сайд их хурлын даргыг санал болгоход бас балмагдчихлээ шүү. Заавал би ч одоо сайд болж чадахлуугүй лөө гэж нэг 2 секунд орчим 3 секунд орчим тэгж юу вүлээ гэж бодогдсон шүү. Тэгээд гинтийн чим болсон. Гинт дуудагдаж ороод тэгээд таны эрүүл мэндийн сайд болгоно гэхэр чи бас л баламгддаг юм байлээ. Тэгээд нэгэнт хүн санал тавьж байгаа юм чи би одоо чадна л гэж хэлэх хэрэгтэй байх та гэж бодож тэгэл ер нь чадна гэж хэлчихэл би одоо тэгээд энэ чиглэлээр ихтгэл үзүүлэл хичээнэ л гэж хэлсэн л дээ. Тэгээд гарч ирээл ер нь бол өөртөө их том зорилго тавьсан. За энэ эрүүл мэндийн салбарт 30 жилийн би ажиллачаад одоо энэ салбараа л би одоо их өөдөн дэш нь татах хэрэгтэй. Одоо нэр хүндийн босох хэрэгтэй, тусламж үйлчилгээгээ чанартай, ард иргэдэд чирэгдэлгүй үйлчлүүлэх ёстой. Энэ зовсон ард түмнийхээ эрүүл мэндээс үүсэлтэй эдийн засгийн эрсдлийг багасгах ёстой гэсэн ийм зорилгыг л тавьсан. Энэ хүрээндээ л хамгийн ихнийхээ шийдвэрийг гаргасан. Тэр нь болохоор зэрэг энэ диализ цусны хорт авдартай хүмүүсийн тусламж үйлчилгээний өртгийг төр даалгачиж байгаа. Тэгэхээр төр хувийн хөвшлийн түншлэлээр хийчихин гэдэг маань хувийн эмнэлэгтээ үзүүлсэн ч тэр диализэнд орсон ч гэсэн төлбөргүй, улсын эмнэлэгтээ орсон ч төлбөргүй. Тэгэхээр улсын эмнэлэг дээр очрлоо дугаарлаад нөгөө хүмүүс минь хүндрэл өгөөд тэрнээсээ болоод амь насны эрсдлээ үүсгэж байсан энэ асуудал байхгүй болж байгаа. Өнөөдөр би Баян хонгор сая тамилтаар явхад Улаанбаатар хотоос Баян хонгор дээр очиж диализд орж ийлээ шүү дээ. Яг гэвэл замын зардал нь 70,000 төгрөг болдог гэн Баян хонгор ороход. Тэгээд зайлуул тэр чинь 7 хоногт нэг удаа ороход хэмнэж яваа. Өрөвдмөр байгаа үстэй. Тэгээд 2 удаагийн хоттой ордог юм шиг байна. Тэгээ нэг удаагийнхаа хэмнсэн мөнгөөрөө 2 удаадаа ордог ч юм уу. Тэгжил чааваас яваа юм шиг байлээ. Тэгээд ийм л маш амар чирэгдэлтэй. Тэгээд 24 машин дээр улсын эмнэлгийн нэг 24-5 машин дээр 566 хүн овооролцож байгаа чи 24 цагийн ажиллаач амжихгүй байгаа байхгүй. Тэгээд хувийн хвшлүүдийн эмнэлгүүдийг дэд сайдаар ахлуулсан ажлын баг гаргаад хувийн хвшлүүдээр үнэхээр диализийн тусламж үйлчлэгийг үзүүлэхэд болох юм уу? Аюулгүй чанар аюулгүй ажиллагаа, хүний нөөц, стандартын хангалт ямар байгаа гэдгийг үзүүлсэн. Мэргэжлийн засгийн газрын мэргэжлийн сайдыг бол таныг гэж харсан. Яагаад тэгэхээр 1986 онд анх арьсны өвчин судлалын үндэсний төвд эмчээр орж исэн юм билээ. Тэгээд түүнтэй зэрэгцээд бас нэг яриа гараадсэн таныг улсын их хурлын гишүүн Ямагийн инх болдын худ гэд.
Худууд уу те? Худууд одоо тэр 3 ач зээ байна шүү дээ. За. Одоо 3 энэ зээ чинь одоо том нь 12 хүрэх юм байна шүү. Ямагийн их болдог шүүний охинтой Том хүн миний хүргэн. За. Миний хүү байхгүй. Худтай танд нөлөөлөд сайд болгоцсон юм биш үсттэй. Тийм яг хүмүүс тэгж л ярьдаг. Худ өөрөө мэдээгүй байсан л да намайг сайд болоход. Би өөрөө мэдээгүй байгаа юм ч худ яаж мэдэх вэ? Тийм. Тэр шүүмжлэлийг бол та бас шүүмжил гэх юм уу да одоо юу гэх юм бэ? Хардлах ч юм уу те? Сонсч л ийсэн баг те? Тэр манай худтай сууж исэн хүмүүс л энэ танай худ ороод ирэх шиг боллоо мөн үү гэсэн чи мөн байж тээ гэж чатсан гэсэн. Бүлгийн орол дээр. Тэг яхаа хүмүүс тэгж л ярьдаг. Тэгээд яах вэ одоо ярмаар байвал ярихаас л шүү дээ. Бид нар нэг бие биенээсээ юм гуйгаад бие бинийгээ зовоогоод байдаг юм уу? Ер нь бол аль нь амьдралаа аваад явчих чадaltaй боломжтой л болсон. Тийм болохоор тэгж хөндрөл үсгээд байх шаардлагагүй. Ер нь 30 жил энэ салбарт ажиллаад та ер нь энэ салбарыг удирдна гэж бодож юу? Бас ингээл улс төрийн янз бүрийн юмнууд ингээ явж байхад одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа сайд нарын юмнуудыг хараад бас саналаа хэлдэг үе байсан. Одоо энэ салбар маань ингээл ажилчвал одоо босоод ирэх юм биш үү? Энэ чиглэл дээр нь одоо иймэрхүү арга барилыг мэрэгжлийн хүний үгийг бол хэлдэг байсан байх тийм. Баримтлаад иймэрхүү чиглэл дээр нь энэ нэг жоохон юг хийгээд ингээ явуучвал гэдэл би тийм санаануудыг бол хэлдэг байсан л да. Зөв салбарын сайд болоод ингээд зогсож ийн гэж бас нэг хийх. Тэр чинь бас нэлээл хэцүү даваал байдаг баг л та. Тэгээд сая надад нэг тийм хөв зохиол таарчтэй л гэж ингэж бодож байгаа. 90 оногийн хугацаанд мэдээж бас олон ажил хийсэн байлээ. Би яамнаас гаргасан чагсаалтыг бол харсан. Тэр бүгдийг ярих юм бол манай нэвтрүүлгийн цаг бол хүрэлцэхгүй. Та ер нь ямар зүйл дээр илүү төвлөрч ажиллая гэж одоо зорилгоо болгосон. Тэр зорилготой хүрсэн үү? Хүрсэн. Тэгээд одоо та бүхний гар дээр өгөх бах 100 хоног 100% гэсэн тийм бид нар нэг жижиг тохимол гаргасан байгаа. Энэ бол өөрөө ерөөсөө яг 100 хоногийнхаа хугацаанд төлөвлөсөн юм уу даа. Биелүүлсэн 100% биелүүлсэн гэсэн үг. Бүх байдлаараа ингээд эдийн засгийн хямралд оруулаад байгаа энэ өвчнүүд дээр л онцлог анхаарай гэдэг. Тэгээд энэ чиглэл дээр нь бид нар тушаа шийдвэрүүдээ гаргаж амжсан. Өөрөөр хэлбэл Монголын засгийн газар өнөөдөр иргэдийнхээ төлөө эрүүл мэндийн төлөө анхаарал халамж тавьж байгааг энийг илэрхийлэл. Яагаад вэ гэхээр зэрэг бид энэ эдийн засаг маань өсөлттэй 17% өсөлттэй үе байсан шүү дээ. Тэр үедээ ч энэ үйлчлэгийг хийж чадаагүй. Ягаад гэвэл даатгал нь даахгүй. Энд чинь насан турштай хүн хэдийн хугацаанд амьд байна. Тэдийн хугацаанд л тэр тусламж үйлчлэгийг авдаг тусламж үйлчлэг байхгүй. Диализ зүйл одоо 10 юм уу 20 ороод тэр хүн идэрчин гэдэг асуудал байдгүй. Ерөөсө тогтмол тэрэндээ ороод тэр хоргоожуулах үйлчлэгийг хийгээл явж идэг. Ястай. Тэр хүн хэдэн наслах хүртэл юм. Цусны хор тав тэр мөн ялгаагүй. Тэгэхээр зэрэг яг энэ хоёр өвчнийг бол үнэхээр одоо энэ хүнд өвчнөр өвчсөн хүмүүс маань магнаан тэнийж одоо нүд нь завхин дэшээ харж байгаа хаа л гэж би бодож байгаа. Тийм ч учраас улсын клиникийн 1-р эмнэлэгтэр 2-7 хоногийн өмнө талархлын цуглаан хийсэн. Энэ диализд орж байгаа өвчтнүүд цусны хор тавдартай хүмүүс ирж төр засагтаа баярлаж талархлын цуглаан хийсэн би хэвлэл мэдээлэлээс харсан. Тэгээд бол одоо миний хийсэн ажил ард түмэнд хүрж ийн гэдг нь л өөрөө маш их бахархалтай, сэтгэл хангалуун, тэрэндээ хөтлөгдөөд хүн чинь бас ядархаа мэдэхгүй ингээд зүтгээд идэх юм байна л гэж бодож байгаа. За өнөөдөр бид нарт бас тулгамдаад байгаа ганц хоёр асуудал байгаа. Тэрийг шийдвэрлэгч чиглэл дээр ажил үүргийнхаа хуурийг гаргаад явчих. Элчин сайдуудтай уулзахаар одоо явна. Энэ уулзалтаараа бид нар хэд хэдэн асуудлыг шийдэж өөрийнхөө өнөөдөр эрүүл мэндийн салбарт үүсэж байгаа нөхцөл байдал дээр тодорхой найрсаг ярилцлага хий гэж ингэж явж байгаа. Тэгээд энэ ярилцлага маань нэлээд үр дүнтэй байх болов уу гэж ингэж найдаж байгаа.
За одоо таны дараагийн уулзалт юу вэ? Одоо дараагийн уулзалт болохоор бид нар нэг элчин сайдуудтай уулзна. Тий. Одоо элчин сайдуудынхаа уулзалт руу явъя гэж. За тэгшин. За. Өнөөдөр Монгол улсад сууж байгаа элчин сайдын яамны төлөөлөгчд, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч, ингээд манай эрүүл мэндийн яамны коллегууд, нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан энэ одоо бүх хүмүүсийг хүрэлцэн эрсдлэнд нь дахин талархал илэрхийлж, эрүүл мэндийн яамны нэрийн өмнөөс болон хувьяасаа талархал илэрхийлье. This kind of meeting was held in meetings. Ер нь бол эрүүл мэндийн салбарын энэ эдийн засгийн хүнд хэцүү цаг үед бид өөрсдийнхөө нөхцөл боломжийг дайчилж, нөөц боломжууд юу байна, энэ дээрээ бид нар их анхаарч ажиллах хэрэгтэй. Дээрэс нь бид нар олон улсын байгууллагуудын чухал хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх, бусад одоо олон улсын байгууллагуудаа улс орнуудтай хамтарч ажиллах чиглэл дээр их анхаарлаа хандуулна гэж байгаа. Тийм ч учраас өнөөдөр элчин сайдуудтай Монгол улсад өнөөдөр үйл ажиллагаагаа явуулж байгаа элчин сайдын яамны элчин сайдуудтай бид нар сая уулзалтыг хийсэн байгаа. Тэгээ энэ уулзалт бол их үр дүнтэй, өөрөөр хэлбэл одоо Монголын одоо эдийн засгийн хямралтай үед улс орнууд ямар дэмжлэг туслалцаа үзүүлэх үү, ер нь эрүүл мэндийн яам одоо бид нартай хамтарч ажиллах чухал одоо ямар асуудал байна гэдгийг бид нар хамтарч ярьж шийдвэрлэсэн. Тэгэхээр энэ хүрээнд гадаадын олон орнуудад одоо эмч нарыг бэлдэх, сургалтанд хамруулах, за мөн түнчлэн одоо ямар нэгэн тэтгэлэг хөтөлбөрт хамруулах гэх мэтчлэн олон асуудлыг бол энд шийдвэрлэхээр ярьж байгаа. Одоо та ямар ажилтай вэ? Одоо ерөнхий сайдын уулзалтай байгаа. Тийшээ явахаар одоо явж байна. Тэгэхээр уулзалт, сэтгүүлч нартай уулзах уулзалт 2 цаг 30 минут, бараг 3 цаг боллоо. Нэлээд ч олон зүйлийг ярьж байна. Ер нь бас засгийн газрын тэргүү маань өнгөрсөн 100 хоногийн хугацаанд юу хийсэн бэ гэдгийг бол тайлгналаа. Таны хувьд яг эрүүл мэндийн салбарт яг 100 хоногийн хугацаанд ер нь ямар ажлуудыг олчлон амжуулав? Ер нь 100 хоногийн хүрээнд бол 4 зорилтын хүрээнд нийтдээ 22 ажлыг төлөвлөсөн. 22 ажил маань 100% биелэгдсэн. Тэгэхээр энэ дээр бид нар бол нэлээд таатай байгаа. Ялангуяа одоо эрүүл мэндийн одоо энэ хохирлоос одоо өвчин эмгэгээсээ болоод эдийн засгийн хохиролд унж байгаа энэ хүмүүсийг санхүүгийн эрсдлээс хамгаалах чиглэлээр энэ засгийн газартай 100 хоногийн хугацаанд шийдвэрлэж чадсан. Тэгэхээр цусны хор тавдартай өвчнүүд за мөн диализд орох хүмүүсийг 100% төрөөс даадаг энэ болголоо. Энэ бол төр хувийн түншлэлээр хинч одоо аль өмчийн хэлбэр харгалзахгүйгээр шууд одоо төрөөс мөнгөний дахаар
Тэгэхээр хаан ч гэсэн үн төлөргүй байхаар. За хор тавтартай хүмүүс бол хүүхдүүд, цусны хор тавтартай хүмүүс хүүхдүүд одоо хөдөлмөрийн насны залуучууд их өвддөг. Эдгээр хүмүүсийн амьдралынхаа хугацаанд одоо 5 байна уу, 10 байна уу, 15 жил хугацаанд уудаг эмийг төрөөс хариуцахар болж байгаа. Тэгэхээр энэ бол маш том санхүүгийн эрсдлээс хамгаалах ажил болж байгаа. С вирус илүү бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд С вирусын тархалтыг зогсоох, С вирусын өвчлөлийг зогсоох чиглэл дээр манай эрүүл мэндийн салбар онцгой анхаарлаа хандуулж ажиллаж байгаа. Тэгэхээр зэрэг С вирусын эмийг харууны эмийг $400-ээс $300 болгосон. За тэрийгээ бид нар эрүүл мэндийн даатгалын сангаас 40% нь авч хөнгөлт үзүүлэхээр за шинжилгээнүүд хийгдэх вирус тоолох шинжилгээг нь эрүүл мэндийн даатгалын сангаас 100% гаргаж яхаар ингэж тодорхойлсон байгаа. За алслагдсан хөдөө орон нутгийн өвчл ихтэй аймагуудад тодорхой хэмжээний хөтөлбөр хэрэгжүүлж байгаа С вирусыг устгах чиглэл дээр тэгээ хаарууны эмийг 2000 ширхэг эмийг тэнд үнэгүй олгож ингэж ажиллахаар болсон байгаа. Энэ үгт нь бол засгийн газрын 100 хоногийн хүрээнд хийсэн ажил байгаа. За хоёр дахь том ажил бол энэ түрүү сэтгүүлч асууж ин л да энэ хүлээ авахаар эмнэлгийн хүлээ авахаар сохтуу хүмүүс ирээд ингээд чирэгдэл учруулад энэ дээр одоо ямар арга хэмжээ авсан бэ гэд нэг ийм хуулийн эрсдэлтэй хууль гарсан байгаа. Энэ хуулийг бид нар зөв залруулахын тулд засгийн газрын хуралдаанаар оруулаад үзэл баримтлаа гаргасан. Энэ архитектурын согтуурхтыг эрүүлжүүлэх тухай хууль гэж байдаг. Энийн чиглэлээр бид нар үзэл баримтлаа гаргацсан. Одоо улсын 2 яам ажлын хэсэг гараад ажиллаж байна. Улсын их хуралд ороод энэ маань биелэх баха гэж ингэж бодож байна. За бид нар бас энэ эрүүл мэндийн төрөөс баримтлах бодлого гэдэг энэ бодлогыг өнгөрсөн 7 хоногт ажлын хэсэг гарч нийтдээ 60 хэдэн хүний бүрэлдэхүүнтэй гадаад дотоодын байгууллагууд, дэлхийн олон хандивлагч байгууллагууд, за мөн манай чиглэлээр ажиллаж байгаа хүүхдийн сан, дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтраад эрдэмтэн мэрэгддийг нийлүүлсэн өмнө нь одоо байсан удирдлагуудыг хамруулсан юм 64 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг гарч энэ дээр ажилласан. Тэгэхээр өөрөөр хэлбэл эх 4 жил доктортой хөгжлийнхаа үзэл баримтлалыг бид нар гаргаад ирсэн гэж ингэж үзэж байгаа. Энэ бол бас хууль эрхийн хувьд нэлээд томоохон алхам болсон гэж үзэж байгаа. За иргэдийн гол өвчлөгийн дээр их чирэгдэл учруулад байгаа шинжилгээний асуудал байна. Өрхийн эмнэлэгт өнөөдөр шинжилгээ өгч чадахгүй тэнцээ ойчир чирэгдэл үүсээд 2 дугаар шатлал 3 дугаар шатлал руу яваад идэг. Тэгэхээр энэ сумаас аймаг руу, аймагаас хотын төвийн эмнэлэг рүүгээ за өрхийн эмнэлгээс 2 дугаар шатлалын эмнэлэг буюу нэгдсэн эмнэлэг за төрөлцсөн мэргэжлийн эмнэлгүүд дээрээ сорьс тээвэрлэх журмыг гаргацсан. За энэ бол одоо өнгөрсөн 7 хоногоос хэрэгжээд бүх орон даяараа энэ сорьс тээвэрлэх ажлыг бол хийгээ явж байгаа. Тэгэхээр ямар ч чирэгдэл байхгүй өөрөө орон нутагтаа болон өрхийн эмнэлэг дээр үзүүлсэн л бол тэндээсээ бүхэл шинжилгээгээ хийлгэж боломжтой. Дүрсэн онцлогоноос бусад. Тэгэхээр зэрэг ингээд эхний оншийг бол тэндээс гарах юм боломжтой болж байгаа. Энэ асуудлыг бол шийдсэн байгаа. За яаралтай тусламжинд өнөөдөр нислэг тэрэг явуулах асуудлыг бид нар яриа зам тээврийн яамтайгаа хэлэлцээд энэ дээр бол нэлээд агц дэвшилттэй явж байгаа. Ер нь бол засгийн газрын хүрээнд энэ дуусаагүй барилгуудын асуудлыг эрүүл мэндийн салбарт байгаа дуусаагүй барилгын асуудлыг үндсэнд нь бол бүрэн шийдэрлээд байна. Гэмтлийн төлөнхийн төвийн асуудал дээр Кувейтийн сангийн $12,000 тэр чигээр нь одоо авчиад 2017 онд төлхөр хүлээж авахар болсон. За мөн хавдар судлалын үндэсний төвийн санхүүжилтийн өргөтгөлийн асуудлыг шийдвэрлээд одоо маргааш нээлттэй хийх гэж байна. За мөн түнчлэн Яарамгийн эмнэлэгт одоо олон жил яригдсан 300 орт геронтологийн төв гэж яригдсан энэ асуудлыг бид нар концессийн гэрээгээр үргэлжлүүлж хийхээр өнөөдөр хууль эрхийнх нь үндсийг гаргаад ажлын хэсэг гараад ажиллаж байна. Тэгэхээр зэрэг энэ бүгд маань бол бас энэ тусламж үйлчлэгээнд нь үзүүлж байгаа томоохон алхам гэж бодож байгаа. За дээрэс нь том эмнэлгүүд болон төрөх тасгууд дээр иргэдтэй уулзах ялангуяа одоо хүн дотор төрдөг гадаа ар гэр нь хүлээлттэй байдаг ямар мэдээлэл байгаа гэдгийг маш хөнгөн шуурга үзүүлэхийн тулд бид тэнд бол онлайн уулзалтын өрөөнүүдийг бий болгосон байгаа. Тэрэн дээрээ бид нар уулзаад дотор байгаа төрөх гэж байгаа гэр бүлийнхаа хүмүүстэй ярилцах юм боломж, мессежлд орох гэж байгаа хүмүүсийнхаа гэр бүлтэй ярилцах юм боломжийг бас нэгэд өгсөн байгаа. За яг энэ чиглэл дээр бид нар шилэн эрүүл мэнд гэсэн том төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ тэгэхээр эрүүл мэндийн салбар бол тэр чигээрээ одоо шилэн болох юм. Одоо очир дугаар нь ч гэсэн одоо яг дараалалаараа эмч нарын өрөөнийх нь үүдэнд нь одоо дэлгэсэн дээр гарч идэг. За шинжилгээ авахд мөн адилхан за лиценз
янз бүрийн байдлаар эрүүл мэндийн салбарт бас асуудал үүсгээд байдаг, магадлалын итгэмжлэл гээд олон асуудал байдаг. Энэ бүгдийг бол одоо шилэн болгосон байгаа. Энэ бол бас үр дүнгээ өгнө. Хүмүүсийн чирэгдэл бухимдлыг үүсэхгүй гэж ингэж бодож байгаа. Мөн түнчлээ одоо яаралтай системжийн цэгүүдийг ошруулсан. Улаанбаатар хотод Чингэлтэй дүүрэг, Сүхбаатар дүүргүүд дээр аслагдсан хойд хэсэгт нь бол төрийн цэцлэмжийн машин бол 20 минут орчимд явж хүрдэг байсныг одоо 5-аас 10 минутын хооронд төрийн цэцлэмж очихоор ийм пунктүүдийг байгуулад өнөөдөр талбай дээр машинуудыг гардуулаад ингээд өгсөн байгаа. Энэ бол нэлээхэн томоохон ажил болж байгаа. За төрийн цэцлэмжийн энэ тусламж үйлчилгээг үзүүлэхэд тодорхой бас харуулт шигдээс өвчтөе хүмүүсийг өнөөдөр эмнэлэгт хүрэхэд маш хүндрэлтэй байдаг. Яг гэвэл тэр тээвэрлэх ёстой юу юу тэгээд тээвэрлэлтийн явцад ямар хүндрэлүүд гарахыг эдгийн шийдэхийн тулд бид нар төрөгний машиныг 1-р эмнэлэг, 3-р эмнэлэг гээд гэмтэл гээд 3 эмнэлэгтэй холбогдсон байна. Төрөгний машиныхаа яг энэ дуудлаганд явдаг дөрвөн машина. Тэгэхээр зэрэг өөрөөр хэлбэл телевизэр шиг юмн дээр бид нар өвчнийхээ мэдээллийг одоо тэр өвчний биеийн байдал, сатураас одоо тэгээд зүрхний цохилт энэ бүгдийг хийгээд за тэгээд нөгөө 1-р эмнэлэг юм уу 3-р эмнэлэгтээ тэрийг хараад за одоо аль эмнэлэгт нь хүлээж авах вэ? Аль эмнэлэгт нь хамгийн их очир багтаа байна гэд ингээд би тэдэн минутын дараа хүний аваад эмнэлэгт ороход бэлэн боллоо гэсэн энэ телемедицины суурийг тавиад өгсөн байгаа. Тэгээ энэ бүгд маань бол эргээд нөгөө хүмүүсийнхаа чирэгдэл бухимдлыг багасгах чиглэлээр онцгой анхаарна гэж бодож байгаа. За 0-5 насны хүүхдийн асуудал бол бас эрүүл мэндийн даатгалын сангаас эмийг даатгах гэсэн хариуцна гэсэн байна. Тэгэхээр зэрэг 1 сарын 1-ээс эхлээд 0-5 насны хүүхдийн эмийг төр хариуцаад өрхийн эмнэлгүүд, хэсгийн эмнэлгүүд дээр эмийнхаа рецептийг бичнэ. За тэр авчрах эмийн нүүби хүүхдийн сантаа нийлээд одоо орно тэр тухайн үйлдвэрлэгч газраас нь одоо чанартай эмийг оруулж ирэх гэж бид нар захиалга өгчсөн байж байгаа. Тэгэхээр энэ бүгдийн одоо салбар хоорондоо уялдаа холбоог чиглүүлэх хамтын ажиллагаа хангах чиглэлээр энэ үйл ажиллагааг үйл явуулж байгаа. За өглөө бид ажил ихэд 8:30-аас хойш таныг дагсан. Тэгэхээр одоо яг ажил дуусч байна л да. Бид таны ажил бас ажил дуусаагүй. Таны ажил дуусаагүй байгаа. Одоо анагаахын дээд дээр одоо эрүүл мэндийн салбарын ажилчдын нийгмийн асуудлыг шийдэх нэг бас шийдвэр бол энэ эрүүл мэндийн шинжилгээ ухааны сургуулиудад сурж байгаа оюутнуудын тэтгэлэг хөтөлбөр байгаа. Энэ бол шинээр сайдын нэрмжтийн тэтгэлэг хөтөлбөр гаргасан. Тэр нь бол ирээдүйн эмч сувлэгч гэсэн тэтгэлэг хөтөлбөр байгаа. Тэгээ энийг олон улсын байгууллагууд их дэмжиж байгаа. Ялангуяа одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, хүүхдийн сан нэгдсэн үндэсний байгууллага энэ эднэр дэмжиж бид нар энэ олон оюутнуудыг өнөөдөр эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа хүний хүүхдүүд л эрүүл мэндийн салбарт одоо сурдаг, эмч болохыг хүсдэг. Тэгэхээр энэ орчныг бид нар өргөтгөж өгөх гэж байгаа. Яагаад гэвэл тэгвэл одоо эрүүл мэндийн салбарыг ойлгосон ёс зүйтэй ийм мэрэгчлэлтэн гарнаа гэж тийшээ хамт явах уу тий. Тэгэхээр тэднэрт тэтгэлэг хөтөлбөрийг одоо бид нар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч ноён сүйтэй хамт очиж гардуулж өгч байна. Тэгэхээр бид нар ирээдүйн боловсон хүчтэй, ёс зүйтэй, төлөвшөлттэй, эдийн засгийн хямралгүй ийм оюутнуудыг төгсгөөд боожуулаад гар дээр авахын тулд манай эрүүл мэндийн салбарын тусламж үйлчилгээ ёс зүйтэй, хариуцлагатай байх болно гэдэг утгаараа энэ тэтгэлэг хөтөлбөрт хамруулж байгаамаа. Оюутан залуучууд та бүхэн маань эрүүл мэндийн салбарт ирээдүгээ чиглэсэн, ирээдүгээ харсан за энэ чиглэлээр бидний хамгийн гол юм оюутан насндаа сурж авсан энэ мэдлэг насан турш хүний тархинд хадгалагдж байгаа. Тийм учраас та хүүхдүүд минь энэ оюутан байх хугацаанд сургууль сурж их хугацаанд бид нар амьдралын хамгийн том алтан боломж байдаг. Энэ боломжийг ашиглаад энэ сургалтаа өндөр амжилт гаргаарай. За мөн одоо эрүүл мэндийн салбарт хамгийн сүүлд маш их яригдж байгаа ёс зүйн асуудал яригдж байгаа. Тэгэхээр энэ ёс зүйдээ бас маш их анхаарч
энэ хүн болох багаасаа хүлэг бодог өмнөөсаа гэдэг энэ үгийн одоо утга учирыг хэдүүлээ хэрэгжүүлж энэ 90 зундаа шилдэг боловсон хүчин бодорой гэж та бүхнийг хүсэн өрөөё. Баярлалаа. Тэгэхээр ерөөдөө таныг анх нөгөө арьс судлалын үндэсний төвд эмчээр орж явахад салбарын чинь мэддэг юм байлээ. Арьсны төв ямар байсныг манай цог цэцэг үнэхээр сайхан болгосон гэж. Тэгэхээр яг тэр имлэгийг сайхан болгосон шиг эрүүл мэндийн салбарыг бас сайхан болгоно гэж танай салбарын бол танд итгэдэг юм байлээ. За баярлалаа. Тэгээд мэдээж одоо салбарынхаа төлөө өөрөө би бас эрүүл мэндийн салбарт ажиллаж исэн ажилтны хүүхэд. Тэгээд одоо энэ эрүүл мэндийн салбартаа 30 жил ажиллахдаа 15 жил нь эмнэлгийн эмч за одоо тасгийн эрлэгч тэгээд сүүлийн 15 жил нь захирлыг хийсэн. Тэгэхээр надад бол тодорхой хэмжээний туршлага байгаа. Ер нь эрүүл мэндийн салбарынхаа энэ хөгжил дэвшлийн төлөө тууштай ажиллана гэж бодож байгаа. Өнөөдөр Монголын ирээдүй болсон анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн оюутнуудад тэтгэлэг өгч байгаа. Энэ тэтгэлэг бол нэг зүгээр санаанаас ургаж гараагүй. Цаад утгаараа бол нийгмийн халамжийн үйлчилгээнд эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа ажилчдынхаа нийгмийн халамжийг тэтгэж байгаа гэсэн ийм зорилготой явагдаж байгаа. Ганцхан тэтгэлэг маань зөвхөн сургуулийн төлбөрт тэтгэлэг өгж байгаа асуудал биш. Одоо бусад оронд хөгжилтэй оронд семестрээр нь сургах. За тэгээд мөн одоо англи хэл сургах. За бусад одоо эзэмшлээ судалгааны ажил дээр нь үйл ажиллагааг нь нэлээ идэвхжүүлэх ийм чиглэлээр тэтгэлгээ олгож байгаа. Тэгэхээр энэ маань бол нэлээ амжилттай болох бах. Олон улсын байгууллагууд, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, бусад элчин сайдуудын яамдууд бол энийг дэмжиж байгаа. Тэгэхээр зэрэг олон сайхан үйл явдал бол дараа нь биднэрт одоо ирэх баха гэж ингэж найдаж байгаа. За бидний урилгыг хүлээн авч бүтэн өдрийнхөө ажлыг сурвалжлуулсан танд маш их баярлалаа. Таны ажлууд одоо ингээ өргөжлөд явах юм шиг байна. Бид бол бас таныг хүлээгээд дагаа явна гэвэл бас их барагдахгүй ажилтай байд юм байна. Тэгээд танд маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Би асуугаагүй бас нэг хэлчихмээр зүйл байсан бол та нэвтрүүлгийн төгсгөлд хэлээч. Монголын эрүүл мэндийн салбар өөрөө маш инэрэнгүй нийт хүн амдаа хүрсэн тусламж үйлчилгээг үзүүлэх нь хамгийн чухал. Тэгэхээр энэ тусламж үйлчилгээг 3 сая иргэндээ хүргэхийн төлөө эрүүл мэндийн салбарын ажилчид бид хамтдаа зүтгэх болно л гэж хэлхийг хүсэж байна. За танд баярлалаа. За эрхэм үзэгчдээ бид өглөө 8 цаг 30 минутанд эрүүл мэндийн яамнаас ажиллаа эхэлсэн бол одоо цаг 18 цаг болж байна. Яг энэ үед бол өглөөний ажил эхэлснээс орой ажил дуустал бол өнөөдөр эрүүл мэндийн сайдын нэг өдрийн ажлыг сурвалжллаа. Тэгэхээр ерөнхийдөө бол эрүүл мэндийн салбарыг бодлогын төвшөнд нь сайжруулах, нөгөө талдаа эрүүл мэндийн үйлчлэгийг иргэдэд хурдан, шуурхай, чанартай, хүнд сурталгүй үзүүлэх чиглэлээр бол салбарын яамнаас тодорхой хэмжээний бодлого боловсруулад ажиллаж байгаа юм байна гэдэг ийм мэдээллийг үзэгч та бүхэн авсан баха. Танил хүн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай үзэгчтэй.